За сайн бацхан уу? Өнөөдрийнхөө лайв хичээлээр би та нартай хувь хүний хөгжил, өөрчлөлтийг хэрхэн яаж эхлүүлэх вэ гэдэг талаар хэлж өгье гэж бодлоо. Ингээд намайг танихгүй хүмүүст өөрийгөө танилцуулахад миний нэр Цэцгэ. Би Герман улсын Берлин хотод Life and Business Coach чиглэлээр сурдаг. Тэгээд тэр чиглэлээр бас ажилладаг нэг юм баама. Ингээд өнөөдрийн хувь хүний хөгжил өөрчлөлтийг хэрхэн эхлүүлэх вэ гэдэг сэдвийг сонгосны учир мэ хүмүүс маш их асуудаг л да. Би өөрөө өөрийгөө өөрчлөхийг хүсэж байна. Тэгэхдээ яг хаанаас юунаас эхлэх юм гэдэггүй байна. Яаж эхлүүл зүгээр вэ гэж их асуудаг. Тэгэхээр би энэ тухай хэлж өгөө. Тэгээд дээр нь нэмээд хувь хүний хөгжил өөрчлөлт гэдэг яагаад ер нь тийм чухал юм бэ гэдэг талаар бас танартай хэлж өгөх шийдлээ. За тэрийг би хэлж өгтөө танарт одоо энэ дэлгэцээ өгчээ. За хувь хүний хөгжил өөрчлөлтийг би танарт эхлүүлэх тийм нэг дөрвөн арга замыг зааж өгье гэж бодлоо. Тэр бол та нар хаанаас нь эхлүүлж болно. За хамгийн ихнийх нь болох дээр зэрэг нэгдүгээр та нар хамгийн хялбар миний бодлоор хамгийн хялбар арга бол биеийн хөгжил бол хөдөлгөөн спортоор эхлүүлэх юм аа. Тэгтэр зэрэг хэрвээ та ердөөс спорт хийдэггүй нэгэн бол өнөөдөр гараад та одоо нэг хэдхэн удаа хэдхэн минутгүй их аль эсвэл хэдхэн удаа гидсний дасгал хийх аль эсвэл зүгээр байшингаа тойроод алхахаас эхлэх жишээ те. Энэ нь болох дээрс яадаг вэ гэхээр хувь хүний хөгжлийг спорт бол эхлүүлсний үр ашиг нь юу вэ гэхээр зэрэг хувийн сахилга бод тууштай байдал гэдэг юм хүнд хөгжүүлж өгдөг юм. Тэгснээрээ одоо та өөрөө өөртөө ингэж хувийн сахилга бод тууштай байдлыг хөгжүүлчих юм бол бусад чиглэлийн одоо өөрчлөлтийг хийхэд амжилт маш хялбар болдог тийм нэг сайн талтай байна. Түүнээс гадна хэрвээ та ямарваа нэгэн жижигхэн зориг тавиад за би одоо сарын дараа 1 кг турья, 2 кг турья гэдэг ингээд маш жижигхэн зориг тавиад сарын дараа тэр үр дүнгээ ингээд өөр дээр харах юм бол энэ нүдэнд үзэгдэх өөрчлөлт гэдгийг хүн өөр дээр олж харснараа мэдэрснээрээ өөртөө итгэхийг итгэл гэдэг чинь маш өндөр болоод ирж байгаа. Тэгээд яг хүн өөрөө өөртөө итгэхийг итгэл нэмэгдсэн учраас ямарваа нэгэн байдлаар энийг хийснээр би үр дүнд хүрэх юм а гэдэг мэдрээд маш тууштай цааштай хийх боломжтой. За тэгэхээр дээр нэмээд хүн хэрвээ спортоо хийгээд эхэлсэн бол яах вэ? Цаг ашиглалт гэдэг юм аа нэмэгдүүлж эхэлж байгаа. Спортоо цаг гаргахын тулд өмнө нь хизээж гаргадгүй байсан цагаасаа одоо спортоо гаргаж эхэлнэ. Тэгтэр зэрэг хүн спортоо телевизрийн өмнө хөвтөд байж байгаа цагаасаа спортоо 30 минут нэг цаг гаргаад эхлэхээр таны одоо бусад бүх талбарт чинь тийм өөрчлөлт нэмэгдээд эхэлт юм а ороод эхэлт юм таны гэр бүлийн хэмжээнд хүртэл өөрчлөлт орно. Дээр нь нэмээд мөнгө төгрөг бүх юмд энэ бол өөрчлөлт орно. Та гадуур явж тэгэж элдвийн фаст фудад мөнгө өрөх юм байлна. Гэр бүл өр хүүхдтэйгээ өлссөн жоохон цагаач гэсэндээ маш гоё тийм итэхтэй тэгж өнгөрөх боломжтой болно. Аль эсвэл хүүхдүүдтэйгээ хөдөлгөөн хийгээд ингэж явж байхад танд хүртэл маш гоё тийм ирэг өөрчлөлт харагддаг юм а. За өөрөөр хэлбэл амьдралын бусад бүх талбарт нөлөөлөл үзүүлдэг юм а. За хоёрдогт яах вэ гэхээр зэрэг хоёрт гарах нь болох дээр зэрэг өглөөний хүн болох хэвшлэр эхлүүлэх бас нэг арга байна. За энэ дээр болох дээр зэрэг өглөөний хүн болох хэвшлэр эхлүүлэхийн сайн болон муу тал гэж байна. Муу тал нь юу вэ гэхээр зэрэг хэрвээ та хизээж өглөө босдоггүй нэг юм байсан бол өглөө босоод окей би сая хийлээ шүү дээ спорт хийж болдго юм байна гэсэн дахин өглөө босоод би спорт хийя гэдэг тийм байдлаар хүн эхлүүлэх юм бол энэ чинь нэгдүгээр та нэгдүгээр хизээж өглөө босж байгаагүй хүн хоёрдугаар хизээж спорт хийж байгаагүй хүн ингээд хоёрын хоёр ямыг зэрэг нэгэн дор эхлүүлчихэр та яахав өө би чадахгүй юм байна амжихгүй юм байна гэдэг бодлыг маш хурдан өөртөө аваад уналтын байдалд ороод таны сэтгэл санаа дээр нэмээд өөртөө итгэх байдал гэдэг чинь маш доороо болоод тэгээ та энийгээ үргэлжлүүлж чадхаа байх байдалд орж байгаа. Тэгтэрс зэрэг өглөөний хүн болох хэвшлэр эхлүүлэхийн тулд та яах вэ гэхтэр зэрэг өөрийн хамгийн дуртай мэд өглөөд хийх тийм одоо байдлаар эхлүүлж болно. Энэ юу гэсэн үг вэ гэхтэр зэрэг магадгүй та өмнө нь зураг зурдаг байсан нэгэн байж болно. Аль эсвэл хөгжим тоглодог, дуу дуулдаг, хатгамал хатгадаг, бэл ойдаг юу ч байсан байж болно. Тэ энэ бүхэндээ хүүхэдтэй болоод, дэр нэмээд одоо гэр бүлтэй болоод та цаг гаргаж чадхаа байсан бол та одоо яг энэ өглөөний хүн болох хэвшлэлтэй өөрийн дуртай зүйлээр эхлүүлэх боломжтой болж байгаа. Өөрөөр хэлбэл бүх хүн унтаж байдаг цагт та ч гэсэндээ ингийн үед унтчихал байдаг гэсэн цаг. Тэр цагта өглөө босоод нэг цаг одоо 30 минут нэг цаг цаг 30 минут яг өөрийнхөө дуртай юм зориулаад ингээд өөрөө өөрийнхөө өмнө нь хийж байсан тэр гоё ингээд мэдрэмжийг аваад эхлэл танд нэгдгэрч юунд сайн байх гэхтэр зэрэг та
өөрийнхөө хоббиг үргэлжлүүлж байна. Ингэснээрээ та өөрөө өөртөө маш их итгэлийг олно. Хоёрдугаар нь юу вэ гэхээр зэр хүн дуртай юмараа өдрийг эхлүүлж чадна гэдэг чинь тэр их энергиэр өдөр чингээ өдрийн турш одоо өөр өөрийгөө бас тэтгэж өгт юм нэг сайн талтай байдаг юм аа. Тийм болох дээр зэрэг та нартай хэлэхэд өглөөний зуршил гэдэг юм бол заавал дуртай юмтайгаа холбоч хийвэл илүү их үр дүнд хүрдэн шүү гэж та нартай хэлээ. За дараагийн арга юу их дээр зэрэг 3 дугаар дурслах дээр зэрэг магадгүй таны аль нэгэн амьдралын чинь талбарт асуудал үүссэн байж болно. Юу ч байж болно. Та сүүлийн үед ажил дээр гэртэ анд найзуудтайгаа аав ээжтэйгээ тарахгүй хэрүүл мархан гараад харилцааны ямар нэгэн догтолтол танд үүсээд байгаа мэт сэтгэл төрчл магадгүй л дээ. Өөрөөр хэлбэл хин ч намайг ойлгохгүй нь яагаад ингэж байгаа юм бэ болоо гэсэн тийм бодол ээж магадгүй. Тэгвэл яах вэ? Та харилцаан дээр өөрөөрөө өөрчлөлт хийх цаг наалсан байна. Тэгэхээр та харилцаан дээр өөрчлөлт хийх нэг боломжтой. Бас нэг юм нь юу их тер зэрэг одоо та арихуудаг нэг юм байж болно тий. Хаяа хаяа удаг нэг юм. За тэгтэл чинь гэв гинт ингээл гэр бүл чинь тэрнээс болоод асуудалд ороод тань гэр бүл окей би энэ арихуй чинь төвчөж чадахгүй байна гэсэн дээр эхнэр хүүхэд чинь танаас салаад явах ч юм уу. Одоо юу ч үгүй ямарваа нэг юм байдлаар ингээд танд асуудал үүссэн байх юм бол та яг тэр одоо сул байгаа талбараас өөртөө өөрчлөлт хийж эхлэх хэрэгтэй баймаа. Ялангуяа одоо хүмүүсийг хараад байхад сул талбарт өөрчлөлт хийж эхлэх нэг сайн тал нь хүн одоо энэ дээр би өөрчлөлт хийхээс өөр аргагүй гэдгийг тархинда зүрхэндээ хүртэл мэдэрсэн хүмүүс тэр өөрчлөлтийг хийдэг. Ямар хүмүүс өөрчлөлт хийдэг вэ гэхээр үнэхээр архиугаад хамгийн маалтцсан хүмүүс өөрчлөлт хийж чадж байгаа. Дээр нь нэмээд бас мөнгөгүй болоод маш их өрөнд орсон хүмүүс гэргийнд өөрчлөлтийг хийж эхэлдэг. Энэ дээрээс харахад хүн эцсийн цэгтээ очиод хүн өөрчлөлт хийх шийдвэр гаргад юм байна гэж бодвол яагаад та одоо дөнгөж суларч байгаа тэр цэгтээ очиод өөрчлөлт хийж болохгүй гэж яагаад заавал бүр эцсийн цэгийг хүлээх ёстой гэж. Тэгэхээр зэрэг та одоо таны амьдралын асуудал үүсэж байгаа тэр талбараас өөрчлөлт хийгээд эхлэх тийм нэг боломж байгаа юм байна. Ингэснээр яах вэ гэхдээ зэрэг та хизээж хийж байгаагүй тийм одоо ажлаа хийн өөрөөр хэлбэл та өөртөө хизээж итгэж байгаагүй тийм нөөц болцоогоо нэн илрүүлэх боломжтой. Ингэснээр өөрийн сул тал дээр ажиллана гэдэг чинь өөрийн хизээж мэдж байгаагүй тийм сул талаа нэн илрүүлээд сул талаа хүн даван туулна гэдэг чинь хизээж байгаагүй нөөц болцоогоо бас өөр дээр авахж гаргаж ирж байгаа. Энэгээрээ бол та маш их гой өөрийгөө хөгжүүлэх тийм үе талхыг нээж өгч байгаа нь шүү. Тэгэхээр таны 3 дахь талбар чинь 3 дахь асуудал болох дээрс хэрхэн яаж эхлэх вэ гэхээр өрийн амьдралд үүсэж байгаа хамгийн асуудалтай байгаа талбараас эхэлж өөрчлөлт хийх тийм нэг арга байна. За дөрөвдүгээрт юу их тер зэрэг айцтайгаа тулж ажилласнаар өөрчлөлт хийх бас нэг боломж байна. Яг тэгтэр зэрэг айц гэдэг бол бидний бүх юмнаас ингэж хойш нь уруу татаж байдаг тийм нэг ажил нь тийм нэг тийм бидэнд хэрэггүй сэтгэлийн хөдлөл байдаг. А энэ айц гэдэг нь яг үнэнийг хэлэхэд ихэнхдээ бодит биш байдаг. Хүн өндрөөс айдаг, хүн өндрөөс айсанда одоо онгоцоор нисэхгүй гэдэг. Тэгтэл чинь яг үнэн хэрэгтэй онгоцоор ниссэн хүн болгон ямар нэг аваар усалд ороод одоо өндрийн айдаст автаад идэх тийм юм бол байдгүй зүгтэй. Тийм болох дээр зэрэг хүн яг айдастайгаа ажиллаж эхлэх юм бол энэ бодит биш учраас бол маш их гоё өөрчлөлт орох боломжтой байдаг. За энэний нэг одоо жоохон сул тал гэх юм бол маш удаан хугацаагаар энэ өөрчлөлт шинжилт явах боломжтой байдаг. Яагаад гэхтэр зэрэг чи өөрөө айдсаа ингэж өөр дээр ажиллахгүй байсаар гад ямарваа нэг нийгмийн айдас дээр нэмээд одоо фоби буюу одоо эмгэг болтол нь хүлээчихсэн байх юм бол энэ дээр бол ялчгүй одоо сэтгэл судлаач аль эсвэл коуч гэх мэт мэрэгжлийн хүмүүс дээр очиж өөрийнхөө айдастай ажилласнаар та амьдралдаа маш том алхмыг хийж байгаа нь шүү. А хэрвээ та айдастайгаа ажиллаад магадгүй маш жижиг алхмаар энэ өөрчлөлт танд ирж магадгүй а тэгтээ нэгэнт ажиллаад айдас гэдэг юм ардаа хийгээд авах юм бол та яах вэ? Маш гой амьдралдаа том өөрчлөлт ээж ингэж амьдралынхаа одоо ертөнцийг үзэх үзэл өөр юу байдгийг тийх хөгжил дэвшил бүх юмд ерөөсөө асар их тийм тэлэгт одоо боломжийг өгч байгаа маа өөртөө. За тэгтэр зэрэг ингээд би дөрвөн аргыг танартаа хэлж өглөө. Тэгэхээр яг өөрчлөлтийг одоо яг үүндээ хаанаас эхлэх нь тухайн хүн чиний шийдвэр гэдэг юм аа. Өөрт аль нь тохиромжтой байна? Надад аль нь зүй зохистой байна. Аль эсвэл аль нь миний ажил төрөл тохирч байна. Тэрийгэ сонгож өөрчлөлтөө хийгээрэй. Хамгийн гол нь энэ өөрчлөлтийг хийж эхэлснээр хүн тууштай тогтмол дээр нэмээд маш жижигхэн жижигхнэр энийг тууштай тогтмол байлгахтаа энэ бүхний
одоо учир утга нь ойрштой шүү. Ягаад тууштай тогтмол жижигхэн байх хэрэгтэй юм бэ гэдгийг би дараагийн одоо зурган дээр танартай тайлбарлаж гээ. Өөрөөр хэлбэл энэ зурган дээр болох дээр зэрэг хүн өмнөх өдрөөс өчигдрөөс 1% буюу ийм хин жижигхэн алхамар өөрчлөлтийг хийхэд жилийн дараа надад ямар шинчлэл буюу одоо хөгжил үүсэж байна гэдгийг энэ зурган дээр үзүүлсэн байна. За ногоонор байгаа нь болох дээр зэрэг өдөр бүрхэн өчигдрөөс 1% илүү байгаад ах юм бол жилийн дараа гэхэд таны тэр өөрчлөсөн сэтв чинь яг үннийг хэлэхэд 31.18% хөгжлийг танд авчрах нь. Тэгэхээрс яах вэ? Юу ч хийхгүй байж яснаас өнөөдөр та 10 ширхэг гэцний даталт хийлээ. Маргааш 11 нөгөөдөр 12 гэх мэт ингээл баг баг багаар эхлүүлээд байхад жилийн дараа гэхэд та яах вэ? Маш их олон удаа тэрийг хийж чаддаг тийм одоо боломжтой болчих юм байна. Тэгтэр зэрэг өөрчлөлтийг баг гэлтгүй одоо өрөөсөө эхлүүлээд тэрийг маш тууштай хийх нь маш зөв гэдгийг энэ зураг харуулж байгаа. За нөгөө тагур хэрвээ та өөрчлөлтийг хийхгүйгээр өдөр бүр өчигдрөөс 1% муудаад байх юм бол яах вэ? Жилийн дараа гэхэд та бүр одоо ч таны хөгжил гэдэг чинь мөхөлтэй очиход 0.3 бараг л 0 болцсон байх нь шүү дээ. Тэгэхээр яг хөгжил дэвшилгүй бүх юм мөхөх аюултай. Тэгэхээр та хэрвээ өөр өөрө хөгжил дэвшихгүй бол мөхөх аюултай юм байна гэдгийг та энэ зурагнаас олж харж байгаа. Яагаад ихтер зэрэг та нарт мэдж байгаа 10 жилд байхад их сургуульд байхад ингээд маш гоё охид хөвгүүд байдаг. 10 жилийн дараа 20 жилийн дараа уулзахад ерөөсөө сармисэн юмнууд болцсон байдаг. Ирчүүд эмгтээчүүдгөө гидсэндээ баригдсан. Тэг үнэхээр гүү яах вэ? За эмгтээчүүд бид нар хүүхэд гаргасан юм а гэж уйчилж болно. Ирчүүдийг их ажиллаад нөх гэр орондоо мөнгө авчирсан юм а гэж уйчилж болно. А тэгэхтэй ингэж өөрийгөө хайна гэдэг бол тэр бол үнэхээр байж болшгүй асуудал юм ба. Баг байхтай хичнээн гоё спортлог, хичнээн гоё одоо совоо цэргэлэн тим хүүхдүүд байсан байла. Тэгтэл чинь тий 10 жилийн дараа 20 жилийн дараа гисээч таахгүй болцсон. Тийм одоо хүмүүс болцсон байхыг хараад надад бол үнэхээр үнэхээр харамсах сэтгэл төрдөг. Өнөө их спортлог байсан хүмүүс хаана вэ? Өнөө их өөртөө ихтэй одоо өөрийнхөө төлөө юм хийдэг гэсэн хүүхдүүд хаана вэ? Тэр юмнуудаа байхгүй болгоод хүмүүс ингэж өөрчлөлт биш бүр ингэ мөхлийнхөө ирэмг рүү хүрсэн байдаг. Тийм байхгүй бол тэрийг яадаг өө одоо нас явлаа намб сууж ин гэж ярьдаг. 40-тэй 50-тэй та хүн нас явж намб суудгүй ма. 40-тэй 50-тэй та хүн амьдрал эхэлдэг. Амьдрал шинээр харах өнцгийг олж харддаг. Хүүхдүүд өсөөд гарчдаг. Шинээр амьдрал эхэлдэг. Тэгтэрс зэрэг яах вэ? Одоо миний гой амьдрах үе эхэлж байх чинь өвчнөдөө баригдсан гэдсэндээ баригдсан тийм хүн болый гэж бодоагүй бол өөрчлөлтийг өнөөдрөөс эхлэе. Жилийн дараа гэхэд та нар 31.18% өсөлттэй хөгжилтэй явах юм байна шүү гэдгийг би энэгээр хэлэх гэсэн. За тэгэхээр энэ Макс Дефри гэдэг хүн хэлсэн ба яг одоо байгаа өөрийгөө чи өөрчлөхгүйгээр ямар ч хүсэл мөрөөдөлтөд чи хүрэх боломжгүй шүү гэж хэлсэн ба. Энийн юутай холбоотой вэ гэхээр зэрэг чи яг одоо байгаа энэ байдлаар чи өнөөдрийнхөө гидстэй муухай байдлыг чи өөртөө авчирсан. Хэрвээ чи энэ байдал одоо ямарваа нэгэн байдлаар засахгүй бол хизээч би өтөл насандаа эрүүл нэгэн байндаа гэсэн тэр хүсэлээ чи хизээч биелүүлж чадахгүй. Тийм болохоорс өөрийгөө өөрчлөх алхмыг одооноос эхлэе гэж би одоо танартай өрэлмээр байна. За тэгээд өнөөдрийн миний хичээл үгээр өндөрлж байна. Тэгтэрс зэрэг та нарынхаа шин 7 хоногийн ажилд нь маш их амжилт хүсье. Тэгээд өөрчлөлтийг өнөөдрөөс эхлээрэй. Өнөөдрөөс өчигдрөөс илүү өнөөдрийн төлөө буюу 1% өөрчлөлтийн төлөө өөрийгөө дайчлаарэ гэж би танартай уриалж байна. За баярлалаа, баяр тань.